Улсын хурлын дарганы инхэлтийн урдлаар бүгд найрамдах Пол Шулсын Сенатын Маршал Богдан Борисевич манай улсад аль бишний ажиллал хийж байна. Ноён Богдан Борисевичийг өнөөдөр өглөө Чингис хаан олон улсын нисэх буудалд газардахад улсын хурлын гишүүн, улсын хурлдах Монгол Польшийн парламентын бүлгийн дарга Эрдэнэ Чимэг, тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга Болдоотар, гадаад харилцааны хэлтсийн дарга Наран Тунгалаг болон албаны бусад хүмүүс ухтаа авлаа. Улсын хурлын дарга инхэлт ноён Богдан Борисевичийг 11 цагаас Скотын талбайд ухтаа авах юм а. Улмаар Чингис хааны хөшөөнд хамтдаа хүндэтгэл үзүүлэн төвчлэн төрийн ордны багант танхимд хүндэтгэлийн дэвтэрт гарын үсэг зурах ёстой болсны дараа парламентийн трибун зочныг албан өрөөндөө хүлээн авчулцгаар төлөвлөд байна. 4 хоног үргэлжлэх альчлалын хүрээнд ноён Богдан Борисевич Монгол улсын ерөнхийлөгч Цагийн Элбэг Доржид бараалгахын зэрэгцээ ерөнхий сайд Алтан Уйгтай уулзахаар төлөвлөд байна.